Сайн байцгаана уу залуусаа. Өнөөдрийн мэдлэгээр бид Remake Your Life анимегийн эхний 3 ангид юу болдгийг дэлгэрэнгүй ярьж үзье. Аниме 28 настай Кё Хашибе гэдэг залуугаар эхэлдэг. Тэр видео тоглоомын компанид ажилладаг байсан ч нэг л өдөр компани тамбурчихдаг. Ингээд Кё гинэд ажилгүй болж амьдрал нь бүхэлдээ нөхцсөн юм шиг л мэдрэмж авна. Тэр Токио дахь бараа орхиод эцэг эхээндээ буцаж ирдэг. Эндээс анимегийн хамгийн гонигтай мэдрэмж эхэлдэг. Кё өрөөнөө ганцаараа сууж байхдаа өөртөө ойролцоо насны амжилттай хүмүүсийн тухай мэдээлэл үзэж эхэлдэг. Найруулагч, зохиолч, тоглоом бүтээгч тэд бүгд өөрийн мөрөөдлөөрөө амжилтанд хүрсэн хүмүүс байдаг. Тэгэд Кё дотроо би яагаад ингэж амьдраад байгаа юм бол гэж бодож эхэлдэг. Учир нь тэр өөрөөс бас урлаг бүтээлч салбарт үнэхээр дуртай байсан. Багадаа тэр урлагийн сургуульд орж кино эсвэл тоглоомын бүтээл дээр ажиллахыг хүсдэг байсан ч амьдралдаа илүү аюулгүй замыг сонгосон байдаг. Тэгээд одоо 28 настай болсон ч мөрөөдлөө биелүүлээгүй, хүсээгүй амьдралаараа амьдарч байгаагаа ойлгож эхэлдэг. Тэр шөнө нэг шанал унтдаг. Гэтэл өглөөс ирэхэд бүхэл зүйл өөр болсон байна. Өрөөний нөхцөл хуучин, гарагцсан хүртэл өөр. Гадаах орчин нөхцөл 10 жилийн өмнөх шиг болсон байдаг. Эхэндээ Кё юу болоод байгааг ойлгодоггүй. Гэхдээ удалгүй тэр өнгөрсөн рүү буцнаа ойлгоно. Өөрөөр хэлбэл тэр ахаад 18 настай болсон байна. Энэ хэсэг их сонирхолтой. Учир нь ихэнх хүмүүс өнгөрсөн лөө буцвал баярлах байх. Харин Кё хиндэ айж шоконд ордог. Гэхдээ удалгүй энэ нь өөрийн амьдралаа ахин ихтүүлэх боломжуудыг ойлгож эхэлнэ. Тэгээд өмнөх амьдралдаа хийж чадаагүй зүйлээ хийхээр шийддэг. Ингээд тэр урлагийн сургуульд элсэж дотор баринд ордог. Тэнд очиод Нанаки гэдэг хөгжилтэй нийтэд жохонтой танилцсан. Нанако дуучин болох мөрөөдөлтэй бөгөөд үргэлж ирж хүчтэй байдаг. Дараа нь Цуруюки гэдэг зохиол бичдэг залуу бас Шинэ Аки гэдэг зураг зурдаг охиндоо уулзна. Кё эдгээр хүмүүстэй уулзаад маш их гайхдаг. Учир нь өмнөх амьдралдаа тэр эдгээр хүмүүсийг мэддэг байсан. Ирээдүйд тэд маш алдартай уран бүтээлчд болдог. Өөрөөр хэлбэл Кё яг ирээдүйн сууд хүмүүстэй хамт амьдарч эхэлж байгаа юм. Энэ тунд маш онцгой мэдрэмж төрүүлдэг. Тэр өмнөх амьдралдаа ийм орчинд хизээж байж үзээгүй. Хэрэв өмнөх амьдралдаа ийм орчинд байсан бол түүнийг сонгох зам хамаагүй дээр байх байсан баг. Кё шинэ амьдралдаа илүү дасаж эхэлдэг. Тэр ангийнхантайгаа хамтран янз бүрийн төсөл бүтээлээр ажиллаж эхэлнэ. Энтэс Кёгийн өмнөх амьдралын туршлага маш их хэрэг болж эхэлдэг. Учир нь бусад оюутнууд дөнгөж сурж байгаа бол Кё өмнө нь компани ажилтан байсан шүү. Тиймээс төлөвлөлт, багийн ажил, санаагаа нэгтгэх тал дээр бусдаас арай илүү байдаг. Тэр багийнхандаа тусалж асуудлыг нь шийдэж өгч эхэлдэг. Ялангуяа Цуруюки Кётой илүү татнад болж эхэлдэг. Цуруюки бол маш авьяастайж өөртөө итгэлгүй нэгэн. Заримдаа өөрийн санаагаа зөв илэрхийлж чаддаггүй. Харин Кё түүнийг дэмжиж хамтран ажиллаж эхэлдэг. Энэ хэсэг дээр аним дөрүүдийн мөрөөдөл болон айцыг их сайн харуулдаг. Нанако дуучин болохыг хүсдэг ч заримдаа өөрийгөө хангалтгүй гэж боддог. Шинэ Аки гаднаасаа тайван харагддаг ч үнэндээ маш мэдрэмтгий. Харин Кё тэднийг хараад би өмнөх амьдралдаа ийм хүмүүсийн дунд байсан бол ямар байх байсан бол гэж бодож эхэлдэг. Гэхдээ энд нэг чухал зүйл гарч ирдэг. Кё бусдад туслах гэж хэтэрхий их зүйл хийж эхэлдэг. Тэр багийн ажлыг өөр дээрээ хэтгийг хавна. Заримдаа бусдын хийх ёстой зүйлийг өмнөөс нь хичгдэг. Эхэндээ энэ нь сайн зүйл шиг харагдана. Учир нь Кё чадвартай. Гэхдээ багаар энэ нь асуудал болж эхэлдэг. Учир нь бусад хүмүүс өөрсдөө алдаж суралцах ёстой байсан боломжоо алдаж байж магадгүй. Энэ хэсэг анимед маш гинтийн байдлаар гардаг. Шууд Кё буруу байна гэж хэлэхгүй. Гэхдээ үзэгчдэд багаар мэдрүүлж эхэлдэг. Ер нь бол Кёгийн хийгээд байгаа зүйл бусдыг нь илүү доош уруу татаад байна л гэсэн үг. 3 дугаар анги дээр тэд хамтдаа илүү их цагийг өнгөрөөж мөрөөдлийнхөө талаар илүү нээлттэй ярьдаг болно. Кёч гэсэн энэ шинэ амьдралаа улам тасаж эхэлнэ. Өмнөх амьдралдаа тэр зөвхөн ажил
байсан зам дээр алхаж байгаа мэтрэмж авдаг. Энэ нь түүнд маш их аж аргалтай санагдаж эхэлнэ. Гэхдээ яг энэ үеэс Кё дотроо багаар айж эхэлдэг. Учир нь тэр өнгөрснийг өөрчилж байгаа. Өмнө нь алдартай болох байсан хүмүүс ирээдүйд түүний оролцооноос болж өөрчлөгдөж магадгүй. Ялангуяа багийн ажлууд дээр Кё хэтэрхий их оролцож эхэлсэн нь баг зэрэг анзаарагдана. Тэр туршлагатай учраас бусдын өмнөөс шийдвэр гаргачих үе гардаг. Энэ нь анимыг улам сонирхолтой болгодог. Учир нь Кё муухан биш. Тэр үнэхээр бусдад туслахыг хүсдэг. Гэхдээ заримдаа хэтэрхий их туслах нь хүртэл асуудал болдог гэдгийг аниме харуулж эхэлдэг. 3 дугаар анги мөн дөрүүдийн сэтгэл хөдлөл илүү тод гарч ирдэг. Нанаки мөрөөдлөө биелүүлэхийг хүсдэг өөртөө итгэлгүй. Цүрүяки авьяатайж өөрийгөө бусадтай харьцуулдаг. Шиноаки тайван харагддагч дотроо маш их зүйл боддог. Кё эдгээр хүмүүсийн дунд байснаар өөрөө ч өөрчлөгдөж эхэлдэг. Тэр өнгөрсөн амьдралдаа алдсан залуунаасаа ахин мэдэрч эхэлнэ. Мөн энэ удаа бүхнийг алдахгүй байхыг хүсдэг. Ингээд ихний 3 анги иймэрхүү байдлаар өрнөдөг. За, ер нь Мадакон ихний 3 ангийг ярихдаа бодсон юм л да. Ингээд тайлбарлаад яриа тавьсан нь гоё ч юм уу, аль эсвэл өмнөх аниме шүү товчлоод ирчихсэн нь гоё ч юм болов гэд анги болгоных нь үйл явдлыг ярангуутаа араас нь задлан маягаар орчихсон байгаа болохоор энэ ч гоё юм болов, аль эсвэл зүгээр тайлбарлаад шулуухан байсан ч гоё юм болов гэж бодсон л тоо. Гэтэ та нар комент хэсэг дээр яаж явсан нь гоё байгааг нь бичээд өгөөрэй за. Гэтэ ямар ч гэсэн энэ анимыг бол шууд ингээд задлан маягаар анги болгоны тусдаа яриад явчих гоё юм шиг санагдаж байгаа. Та нар маань тэгээд үзэл бодлоо доор үлдээчихгүй юу да. Тэгээд бай бай.